За, Монгол Улсын 32 дахь ерөнхий сайд нэр төвч хад танд амжилт хүсье. Тэгэхээр Монгол Улсын нэн шин төвхийн 100 жилд 92 жилийн бол одоо Монгол ардын нам эх барьлаа. За мөн одоо арчлал шин нийгмийн одоо 34 жил 24 он гэж үзэх юм бол эдгээрийн 8 жилээс бусдад Монгол ардын нам төр барих болох нэ. За да ялангуяа 16-аас 24 онд хоёр одоо сонгуулийн цикл дараалан Монгол ардын нам 65-62-ийн бүлэгтээ хамгийн одоо хүчрхэг ямар ч зүйлийг одоо саадгүй хийж болох боломжтой байгаа. Гэхдээ та бүхэн бол одоо намын дэмжлэгтэй байгаа өхөсөр нийт Монгол улсын иргэдийн бол 50 хүрэхгүй хөвн та бүхнийг одоо дэмжиж ийм одоо сонгуулийн хуулиар дэмжлэг өгсөн. Тэгм учраас та бол цаашид Монгол Улсын нийт хүн амын мөн одоо сонгуулийн хүн амын 50-аас илүү хувь нь одоо бас биднийг дэмжихгүй өөр бодолтой байгаа гэдгийг байн одоо бас анхаарлаа хандуулж бодож явах хэрэгтэй. Юу хэлэх гээд байна вэ гэхээр Монголыг цааш нь арчсан нам Монголын Монгол ардын нам гэж үндэсний хэмжээний энэ хоёр нам л авч явах болно. Тийм учраас энэ түүхэнд та Монгол Улсын хамгийн хүчрхэг ерөнхий сайд үндсэн хуулиар олгогдсон болж байна. Өмнөх ерөнхий сайдуд бол танхимаа өөрөө байгуулж чадахгүй. За хөлжин одоо цаа дотгор ихтэй байсан. Үндсэн хуулийн шинчиллэлээр та одоо танд одоо чадахгүй мэдхгүй юм бол байхгүй болсон. Тийм учраас энэ өнгөрсөн хугацаанд болсон энэ одоо нийгмийг зочлоосон 7 сарын 1 5 хүний аим, концесс, банкны тампуурл, хүн аим хүчин, нийгмийн даатгалын хохирол гэд одоо оюутлахаа таван толгой дубэ гэд эдгээр асуудлууд та ер нь цэг тавьж өгч чадах уу? Танд бол Монголын ард хүмүүс одоо бүх хүчээ өглөө. Тийм учраас одоо энэ одоо амлсан хугацаанда энэ одоо хүчийг нийгмийн дэмжлэгийг авч эдгээр асуудалд нь бол нэг мөр цэг тавьж чадах уу гэж. За дээр нь цаашид одоо Монгол Улсын хөгжлийн баг нь болсон одоо сөрөг хүчний банк сонсож түүний цаана байгаа Монголын нийт ард түмний 50 гаруй хувийг одоо 50 гаруй хувь нь одоо бас өөр бодолтой байдгаа гэдгийг анхаарах хэрэгтэй гэж. За дээр нь хоёр асуулт байна. Монгол Улсын ерөнхий сайд хөрсөхийн одоо үйл ажиллагааг цааш нь үргэлжлүүлнэ гэж байна. Төрөн та зүүн баян хүртэлх одоо төмөр замыг ярьчихлаа. Цаашид одоо Орс хаттыг халуулсан Чой болсон баруун урт өчгтэн чиглийн зам, Сайн шанд баруун уртын чиглийн төмөр замыг та юу гэж боддгоо? Энэ хэзээ ашиглалтанд орох вэ? Эний одоо ашиглах асуудал юу гэж боддгоо гэсэн. Дараа нь бүх шатны засаг даргаыг дээрээс одоо буцаадаг. Дараа нь одоо өөр хүн дэр дэвшгүй болох ийм боломж байсан. Хуулиар насан. Энийг та Зал Усан намсраа Эрдэнэ сайд Бацуур гүшүүний асуулт нэрлэнэ. За Бацуур гүшүүний асуулт нэрлэе. За баярлалаа. Би ус төрчихгүй гэж байна. Яг тэгэхээр бид бол парламентын цэгэл та. Парламентын цэгэл бол мэтгэлцэн. Бид бол үндсэндээ баг ард юм. Тийм учраас парламент дотор бодлогын мэтгэлцэн өрөндөг байгаасаа гэж чин сэтгэлээсээ хүсдэг. Тийм учраас цөнхтөө хүндрэлтэй хандна. Засгийн газар дээр байгаа ялангуяа одоо маргаан дагуулсан томоохон одоо жишээлбэл оюутлогоотой холбоотой, таван толготой холбоотой, эрдэнттэй холбоотой мэдээллүүдийг тогтмол гаргаж авах ийм цагийг бас гаргаж ажиллана. Яг л тэр бидний хувьд эхлээд ойлголтоо нэгтгэх хэрэгтэй. Бид нар ойлголтоо нэгтгэж чадвал үндсэндээ бид нар олон нийтэд зөв ойлголт өгнө. Тийм учраас би бас танаас нэг зүйлийг хүсгэж саяын дэвшүүлэн тавьж байгаа энэ олон томоохон асуудлыг шийдэхэд та бидний хамтын ажиллагаа туйлаас чухлаа. Энэ бол Монголын өмнө толгомдож байгаа асуудал. Тийм учраас та бүхэн бас бурууг шүүмжилж, зөвийг дэмжиж хамтарч ажиллаарай гэдгийг бас хэлхийг хүсэж байна. За төмөр зам болон авто замтай холбоотой төслүүд хэрэгжнэ. Гэхдээ бид нар ач холбогдлоор нэрмэлнэ. Төмөр замын хувьд нэн тэргуунд гашин сухатын бомбтой холбоотой энэ асуудлыг шийдэх ёстой. За хоёрдугаарт нь зүүн байнгын төмөр зам. За энэ хоёр төмөр замын бүтээн байгуулалтын дараа бусад төмөр замын асуудлыг тавина. Авто замын олон төслүүд байгаа. Авто замын төслүүд дотор эхлээд бид нар хилийн бомбтуудыг холбох асуудлыг нэн тэргүүн тавина. Ингэж ч одоо үндсэндээ бид нар одоо гарах урах одоо орох урсгалын энэ асуудлуудыг шийдэх ийм одоо боломжтой гэдэг байдлаар төсөөлж байгаа.
Ер нь төсвийн томоохон хэмжээний реформ бид нар хийх гэжтэй. Нэг үрлэл бүх зүйлийг бид нар бүгдийг нь хийх боломжгүй. Эдийн засгийн хувьд аль салбарт хөрөнгө оруулалт оруулах тэр нь буцаж санхүүжилтийн хувьд илүү боломжтой зүйл болох вэ гэдгийг бид нар урьдчилж харах хэрэгтэй. Эдийн засгийнхаа үгийг сонсох хэрэгтэй. Аль болохоор бид нар илүү одоо мөнгө олох боломжтой салбартаа хөрөнгө оруулалт хийжээч бид нар эдийн засгийн одоо энэ хүндрэлтэй байгаа цаг үеийг бол даван тулах учиртай. Тийм учраас энийг бид нар ач холбогдлоор нэрмэлнэ гэсэн үг том төслүүдийг. Тэгээд хамгийн эдийн засагт үр өгөөчтэй төслөөс нь эхлээд санхүүжүүлэх ийм бодлогыг барьж ажиллана. Баярлалаа.